өдрийн төгсгөл холын сайтны хөтөлбөрийн хэмжээс мэдчилж байна. Манай байгууллага уламжлалт болон интернетийн хэрэгцээг бэлтгэж байна. Эхний удаагийн мэдээлэл Токио хотын одоо дөрөвт байрлалтай онгоцны ачаа дараа шалгах ажил бүгд нийтдээ 5 хүнийг сонгон шалгалтаар хийх гэсэн гэсэн манай ажлын цагийн хувьд төсөн хуваарийнхаа та өдөрт 8 цагаар ээлжлээд ажиллах юм байна. Сарын цалин нь 20,000 төгрөг төсөөлж байна. За бонус олгогддог. 7 хоногт 20 цаамаар төлөх цагийн магадлалтай. Англи хэл мэддэг байх юм бол 5 тоол болно гэсэн байна. Япон хэлний төвшингийн хувьд 1-3 ба түүнээс дээш төвшин дүнээс хайж байгаа юм байна. Энэ ажлын маань ярилцлага 12 сарын 13 буюу маргааш 5 гарагт байгаа. Тэгээд та бүхэн 5 гарагийн 12 цагийн ажлын өдрлөгт өрч байна. 12 цагаас ажлын өдрлөг, 15 цагаас ажлын ярилцлага, 17-18 цагийн хооронд ярилцлага юм байна. Танилцуулагдана. Бичлэг нь үнэхээр баярлалаа. Үргэлжлүүлье.